За, хай. Өнөөдөр кино театрт кино үзэхээр явж байна. Оройн 8 цагаас одоо цаг хэд болж байгаа юм бэ? 5:39 5:40 болж байна. Тэгээд 8 цагаас гарах юм чинь тэгээд ямар ч хэлсэн. Алхаж байна. Тэгээд одоо чад өмнөд очиж тэгээд хэдээс том дүүгээ дагуул явна даа. Тэгээ ямар ч зэг өгөөнд очиад уулзцгаая. Одоо ямар ч гэсэн юунаар ирж байна? Одоо товгоор эргэн. Товгоор ирэх шат. Би хүн хүлээ. Аа, нэр тэхлээ. Аа. Аа, нэр бот заавал очих хэрэгтэй үзэх юм. Би амласан юм аа. Тэр явахгүй би явмаар байна гэсэн чи тэр чи явбал би хамтан чи гэсэн. Тэгээ би амласан юм. За, ямар ч гэсэн тэгээд жоохон явж байгаад хайлаа. Хобоо гэсэн. Одоо Хобоо дээр яа юм биш. Хобоо дээр тэр ямар ч гэсэн тэр хүнтэйгээ уулзаад за театр юм аа. Юмор дарчнаа. За. Би над руу харуулъя. За. За хинүү хэрээсэн бэ? Аа би хараад байгаа. <laughs> Гэж надад. За хинүү хэрээсэн бэ? Аа яах вэ? Төсөлсөн шал өөр байсан. Шал өөр байсан. Ингээ хамгийн гоё хэсэг нь. Хамгийн гоё хэсэг нь. Нөгөө хүүхдээ нь юудаг. За мэдэхгүй яа. Хүүхдээ яадаг вэ? Одоо гэрэл тасна чи. Нөгөө хүүхэн гарч ирдэг. Аа нөгөө нэг яг хөрсийнхээ үг нь алаад. Тэр тэгээд нэг За чамд энэ гэрэл манай юу инх мэд таньж байгаа л гэдэг. За миний андис сэтгэл хэрэг. Одоо байгаа тийм. Нэг хэсгээ тэр аимшигтай шүү дээ. Харин тийм сонирхолтой тэр дуу нэг сонирхолтой. Би Гэхдээ тэр хэсгэн дотроос би яг мангас гарчээ. Би харин би бас нэг шал танихгүй мангас гарч ирээд Би чи хөлнөөс нь чирчмээ өвдөж хооронд нь ингэж чачиж зүрэж хүрээ. Би яг тийм л юм. Гэхдээ тэр Зүгээр ингэж татж яваад. Аа Нөгөө зүгээр ингэж Facebook лөө тийм хүн байсан шүү дээ. Тэр хэрэгтэй. Нөгөө нэг яг нэг шатаад шүү дээ. Нэг хүүхдийн нөгөө хүүхдийн хүчирхийлэгч ингэ шатаагаад хэдэн зураа шатаахыг яг тэр хэсэг их гоё санагдсан. Надад бол сүүлд нөгөө нэг тэр нөгөө нэг эмэгтэй биеэр өмсөж байсан. Тэр нь ингээд тэрний оронд тэр юм дракон гоё. Одоо дараа чи яг тэр айгүй нөгөө сайхан сэтгэлтэй бодож өгч юм чи чөтгөр одоо аваад ирэх юм. Харин одоо би дараагийн анги эзнээс угаасаа дараагийн гарах юм байна. Тэгээ би дараа жил Тэгээ би дараа жил гарах юм бол би орж ирнэ юм заавал. Дэлгүүр тэр Хөөе 11 цаг болсон чи. 11 цаг болсон. Хот манай Увс аймагт одоо 10 24 болж байгаа. Улаанбаатарт одоо 11 20 24. За тэгээд ямар ч гэсэн дараа дараагийн бичлэгтэй хамт байгаарай. Яа хөлж өглөө.